Замс энэ удаагийн бичлэгээр Франкогийн түүхийг ярихаар болсон. Тухлан суус сонсоорой. Тэгээд энэ зураг мураг юун дээр нь шоолоод байв. За ямар ч бичлэг хэлэх байлаа баяр та. Баяртай шаач за бичлэг үз. Хойд хөндийн хүүдээ орчинд өссөн хүн болгон хатуу ирлэг зөрөгтэй хүмүүс байдаг байлаа. Дэд хүчтэй хүндэлдэг бөгөөд өндөр бүдүүлэг төрхөөрөө бахархдаг байв. Дэд өөрсдийн хүчрхийг бие галбирыг нэгэн зэгт эдгээр газар нутгийг захиж байсан Айсландын голимоос өвлөн авсан гэдэгт итгэдэг байв. Дүүний омог хөлдсөн далайн эргээр хэдэн үеэр амьдран суудаг байсан ба усан онгоцоор худалдаа намаа хийх болон загасчлан амьд суудаг байжээ. Эржүү он жилүүд Франког том хүн болох хүслээр мэлзэлгүй болов. Гэвч залуухан Франкогийн хувьд энгийн бодлууд нь худал хуурмаг мэт санагддаг. Учир нь түүнийг гадуурхаж харах өнцөг нь өөр болж байгааг анзаарчээ. Түүний аав нь алдартай ятгчин байсан ба ахан дүүс нь том биетэй хүчрэг ирс байв. Харин Франко бусдаас арай өөр байж. Тэрээр намхан бас онцлог зүйлгүй байсан учраас тэрээр голимуудыг түүний өвөг дээдэс биш харин драпууд буюу одоо байсан гэж хүмүүс шогилдог болов. Цаг үе өнгөрөх тусам үе тэнгийн ирсэн хүчрэхэг болж дайны зэвсэг ашиглаж харин Франкогийн хувьд жижиг зэвсгэл ашиглаж чаддаг байжээ. Түүний бие жижигсгсэн Франкогийн хүсэл эрмэлзэл буюу Нортерн Вэлийн хамгийн хүчрэхэг дайчин болох хүсэл өөрт нь хүч өгдөг байв. Хэдий Франко маш их хичээлсэн ч түүний жижиг биенээс болж аав ахан дүүс нь хүртэл түүнийг дайчин болоход зохисгүй гэж үздэг байв. Энэ Франкод их дарамт болж омгоо орхин явхад хүрчээ. Тэрээр хэдэн жил улсаар аялаж энгийн хүнээс савгүй илүү хүчтэй болж хүчрэхэг характертай болжээ. Түүнийг ууланд бэлтгэл хийх хооронд хөлдсөн далан байн дээрэмчдийн их төрмийг эвдэн дайтаж хүмүүст бууж өгөх эсвэл өөхөх гэсэн сонголтыг үлдээжээ. Түүний эсрэг дайцсан хамгийн зоригтой ирсэн Франкогийн омгийн хүмүүс байсан ба хүмүүст жишээ болгохын тулд маш их хүн цохилтыг байн үзүүлжээ. 10 жил улсаар аялаж ирсний дараа Франко омгтөө өөртөө итгэлтэйгээр иргэн ирлээ. Иргэн ирснийхээ дараа байн болон түүний зэргүүдийг зангуугаар амархан булган авчээ. Мэдээж омогт нь хэр их хохирол учруулсныг мэдэж банийг болон цэргүүдийг нь устгах гэж өөртөө болон омгийнхантай амлав. Омгийнхноо дагуулan баны эсрэг гайхалтай тулааныг үзүүлсэн ч бань Франкод урих бэлтэн шархтуулсан ч хараахан түүнийг алж чадсангүй. Түүнээс хойш Франко Нортерн Вэлийн хүмүүсийг баны эсрэг авч тулдаж эхэлжээ. Мэдээж Франкогийн хүч өдөр ирэх тусам ихсэж байгааг харсан бань шинэ арга хайж эхэлнэ. Тэрээр Твилайт орбыг ашиглан Моньонгүр болон Нортерн Вэлийг устгах төлөвлөгөө зохиож эхлэв. Хэдэн өдрийн дайн тулааны дараа бань Франкод шинэ хавх бэлдсэн байна. Франко хавханд орсон мэт жүжиглэн амжилттай банийг буулган авч бань болон түүний хөлөг далайн ёроол руу живснээр ийхүү Франко Нортерн Вэлийн эргийн захирагч болсон ба Frozen Warrior буюу хөлдсөн дайчин хожтой болжээ. Харин байн өвхөж өргөцсөнгөө харин далайн ёроолд илүү хүчрэгжиж Франко болон омгийнхан руу дахин дайрах төлөвлөгөө боловсруулж эхэлжээ. Бичлэг таалагдсан бол лайк дараарай, комент бичээрэй. За тэгээд YouTube дээр үзэж байгаа бол subscribe дарахаа бити мартаарай. За тэгээд баярлалаа. Нэмэлтээр хэлэхэд free бол Атласын түүхүүд миний сонирхлыг маш ихээр татаад эхэлжлээ шүү. За тэгээд дараагийн бичлэг хүртэл түр баяртай. За тэгээд дараагийн бичлэгээр ямар баатар байх бол та нараа сонголчоо дээ. Баярлалаа.